Энэ 3 дугаар бүлэг буюу хяналт ил тод байдал гэсэн бүлэг байгаа. Энэ 4 дугаар зүйл дээр энэ ил тод байдал хяналт дээр яг ерөнхийд тусгацсан байгаа. Энийг зүгээр дэлгэрүүлээд тодорхой хугацаа тавил тийм болцоо боломж байгаа юу? Энэ юугаар болохоор 4.1 дээр хэрэгжлийн талаарх тайлан тухайн жилийн нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн яамд Улсын хурал түргүүлнэ гэж байна. Энэ дээр яг тодорхой хугацаа тавил тийм санал байгаа юу? Одоо тэдний дотор ч гэдэг юм уу ийм хугацаанд түргүүлнэ гэсэн. За хэн хариулах вэ? 9 номер. Их төвшин гишүүний асуултанд хариулъя. Сангийн хамтлаг жаргал хуулийн төслийн 4-р зүйлийн 4.1 дээр болохоор нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлантай хамт гэдэг гэж байгаа. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлан өөрөө төсвийн тухай хуульд зааснаар өөрөө цагалбартай. За одоо яг тухайн жилдээ өмнөх жилийн гүйцэтгэлийн тайлан бол 6 сарын 10-нд Улсын хуралд өргөн барьдаг. За тэрний өмнө болохоор аудитэд 5 сарын 10-нд за ингээд сар болгондоо засгийн газар төсвийн шууд захирагч төвлөрүүлэн ерөнхийлөн захирагч нар за дээрээс нь санхүү төсвийн асуудал ирсэн төрийн захиргааны төв байгууллага үндэсний аудитын газарт хизээ тайлан өргөх үү гэдэг нь яг 6 сарын 10 хүртэл төсвийн тухай хуулиар тогтоосон хугацаатай байдаг. Яг энэ одоо гүйцэтгэлийн тайлантай яг энэ хугацаанд оруулахаар ингэж төлөвлөж хуулийн төсөл тусгасан. За зарчмын хуулийн төслийн 4-р зүйлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гаргах шүү байна.